сайн байцгаана монголчуудаас колумнтаас наран чинь ярьж байна. Би өнөөдөр ширийнхаа бичлэгээр та нарт амлсан ёсороо ажлын гэрээний эхнэр нөхрөөд хоорондоо ажлынхаа гэрээг сольж болох уу гэдэг талаар нэлээх асуусан. Би дараа бичлэг оруулна гэж амлсан ёсороо өнөөдрийнхаа бичлэгийг оруулж байна. Тэгээд энэ цар тухлын үднээс ч болж юм те бас өөр бусад шалтгаануудаас болоод таны ажлын гэрээ чинь сунгагдахгүй тийм ээ, та ажилгүйдэлд орох юм зөндөө болж шүү дээ. Тэгэхээр нөгөө энэний чинь үндсэн хэрвээ та ажилгүй болчихж байгаа бол тийм ээ, нөгөө 3 сарын дотор та дараагийнхаа ажлыг олох ёстой гэсэн нэг дүрм журм байж байгаа шүү дээ. Хэрвээ та ажилгүй болчихсон байгаа тохиолдолд энэ тохиолдолд нөгөө яг үндсэн ажлын гэрээ хийж орж ирсэн хүн маань ажилгүй болчиход нөгөө дагаж орж ирсэн хүн нь одоо ихнэр юм нөхөр нь тийм ээ, ажилтай байж ивэл нэгээс одоо сольж болох уу гэж асуугаад байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол энэ дээр болохгүй гэх газар байхгүй юм байна. Энийг би хоёр ч өмгөөлөгчөөс асуулаа. Тэд нар юу гэж хэлж ийнэ гэхээр энэ бас би өөрөө ч нэлээх уншсан яг хуулийн дээрээ болохоор тийм ээ. Одоо заавал болно, болохгүй гэсэн ямар нэг тийм дүрм журм байдгүй юм байна. Тэгээ яг ийм нөхцөл байдал үүсэж байгаа тохиолдолд яах вэ гэхээр нөгөө хүслээ гаргахдаа нэг зөв тайлбарыг хийгээд өгчхөл ер нь бас боломж бий юм байна. Гэхдээ өмгөөлөгч өгч 100% баталгаа бол байхгүй шүү. За яг олгодно гэсэн. Яагаад вэ гэхээр сүүлийн үед хэдэн жилийн өмнө яг ийм тохиолдол зөндөө гардаг байсан тийм ээ. Ингээд солиод бас болоод байсан байхгүй юу. Тэгсэн чинь одоо болохоор нөгөө цагаачин байгууллага ерөөхдөө гар татуу болчихсон, нэлээд чанга болсон. Үүн дээр бас татгалзах ийм үндслүүд бас гарч ирээд байгаа шүү гэдэг зүйлийг хэлж илээ. Тэгээд яах вэ гэхээр бас өөр нэг зүйл юу хэлж зөвлөх вэ гэхээр хэрвээ та одоо ингээд байнгийнхаа оршин суугчдыг хүсэж байгаа ч юм уу, эсвэл нөгөө сонголтоо авах гэж байгаа тийм ийм тохиолдолд нэг одоо танд хэдэн сар дутуу байхад та ажилгүй болчих юм уу, эсвэл за одоо миний энэ байгууллагаар нөгөө миний сонголт чи одоо бүртгэхгүй нэ, яагаад вэ гэхээр таны нөгөө тавьж байгаа шаардлагуудыг бас зөрчигдсөн байж болно шүү дээ. Цайлангийн чинь банк өгсөн байдаг ч юм уу, эсвэл даатгал төлөвтэй өгч юм уу тийм ээ. Ийм тохиолдолд хүн өөрөө бас нөгөө төр ажиллаж байгаа юмсаа мэддэг шүү дээ. Одоо жишээл цалингийн чинь зэрэг тэнтэй байж идэг тийм ээ. Ингэж байгаа тохиолдолд та яах вэ гэхээр за одоо энгөөч бол одоо миний уртаа авч чадахгүй нэ гэж бодож байгаа бол хэрвээ та дараагийнхаа нөгөө ажлыг олоод ингээд сольчих боломж байвал кастергээ солиод дараагийнхаа ажил яг нэг байгуулах одоо нэг салбарынхаа чиглэлээр ажиллаа сольчих болно тийм ээ. Тийхгүй одоо чамд өөрт чинь ажил олдохгүй ийм боломж тэр сонгох боломж байхгүй бол таны эхнэрийн нөхөр чинь тийм ээ дагаж орж ирсэн. Чин ажил нь байж байгаа боломж нь байгаа бол тэрийг нин даруй одоо солиод өгчих хэрэгтэй юм аа. Тийхгүй болохоор яах вэ гэхээр одоо та мэдзээр байж тийм ээ тэр сонголтоо өгчдөг, сонголтоо өгцсөний чинь хариуд нь цагаачин болох уу ийм юмнаас болоод татгалзлаа гэсэн хариу өгөхөөр гэр бүлийн бүхгүй шүү нөгөө татгалзсан хариу өгчөж байгаа байхгүй. Тэгэхээр тэр шийдвэр өчнөд хэлж ирэхээр нөгөө дотроосоо өсөх боломж нь байхгүй болчих шүү дээ. Тийм учраас өмгөөлөгч нар юу зөвлөж ийн вэ гэхээр та хэрвээ там тэр боломж чинь байгаа бол нин даруй тэр ихтэй нөхрийнхээ одоо үндсэн нөгөө ажил хийж байгаа боёо ажлын гэрээдээ байгаа хүний түшүүн сольчих хэрэгтэй. Тэгэхгүй тэр шийдвэр гарсны дараа бол ямар ч хэрэг байхгүй шүү гэдгийг хэлж байна. Тэгтээ тэнд бас нэг эрсдэл нь өгөөг гэж татгалзах бас нэг эрсдэл байгаа шүү гэдгийг ер нь бол байгаа гэж хэлж илээ. Гэхдээ нөгөө энэ нөхцөл байдлаас үүсээд цар тахал энэ зүйлүүдээс үүдээ тийм ээ гайгүй мөрөжлөлтөнд таараад зөв тайлбар хийгээд өгчих юм бол бас боломж нь бий. Нөгөө бүр үгүй гэснээс хамаагүй дээр одоо бас боломж бий гэдгийг хэлж байна. Тэгээд өөр чинь юу вэ? Тийм хэрвээ нөгөө танд боломжинд байвал энэ чинь болохгүй байна гэж үзэж байгаа бол айлхаар нөгөө эхнэрийн нөхрийнхаараа солихыг хичээ тийм ээ. Өөр чинь яг тэр чиглэлээрээ тэр мэрэгчлэрээ дараагийнхаа ажил чинь олдохгүй бол энийг бол айлхаар хурдан хийх нь чухал юм а гэдгийг зөвлөж ийлээ шүү. Болгоч нар. Тэгээд хэрвээ танд нөгөө асуулт байвал тийм ээ миний бичлэгийн дор бичээд үлдээчихгүй юу. Тэгээд тэгвэл би даруй тэр дор бүр нь хариулахыг хичээн. Тэгэхээр бусдаа ч гэсэн хэрэгтэй байж магадгүй шүү дээ. Таны тэр асуулт чинь тэгээд бус хүмүүст бас адилхан юм нөхцөл байдалтай гэх юм бол
тэр хүн бас тэндээс тэр мэдээллийг болоод авах боломжтой юм аа. Хэрвээ та энэ зөвхөн миний хувийн асуудал юм аа. Энийг ингэж олон нийтэд одоо би бичихгүй гэж үзэж байгаа бол миний хувийн чадвар бас бичиж болно гэвэл би болохоор арилгахыг хичээнэ. За тэгээд миний энэ бичлэг таалагдж байгаа бол та хэрэгцээтэй энэ хэрэгцээтэй гэсэн нэгэндээ тараагаараа мөн миний нөгөө YouTube дээр мэлми гэсэн миний влог байгаа. Тэр лөө ороо та subscribe хийчих юм бол миний тавьж байгаа мэдээлэлтэй энэ дээр шуурхай хүрэх болно. Мөн та хэрэгцээтэй гэсэн мэдээлэл миний хүч бичлэгүүдээс байж магадгүй шүү дээ. Тэндээс тэгвэл та нөхөд үзэх боломжтой юм шүү гэдгийг хэлэх байна. За тэгээд өнөөдрийн маань бичлэг юм байна. Тэгээд өдрөө сайхан өнгөрүүлээрээ дараагийн бичлэг хүртэл баяртай. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяр та.